Hello, өглөөний мэнд. Өглөөшөө шал өдөр. Өдөөс хойш болчихно. Та нар бүгд хараагүй амар удаж гинүү. Би нэр өчгтөр икээс ийм гоё цэцэгнүүд авсан тэрийг өнөөдөр тавина. Өчгтөр хайлаа үеэс хүмүүс бүгд тэ амар гоё хуцлал, гоё авчээсэн би тэгсэн чинь ажил дэвсэн цаг ажиллаад ажлынхаа дараа бас хэдэн цэцэг авчаад тэгээд гэрте ирж байна. Ирсэн. Тэгээ нам унтцсан. Би ингээд 3 хоног араараас нь ажилласан баггүй юу? Тэгээд тгээж ажиллачаад өнөөдөр өглөө боссон чи бүр ингээд нэг ядраад болтгоо. Босож амар их самар цөм цөмжсэн аа. Би буцаа унтцсан. Тэгээ одоо 2 болчих юм. Буцаас ирж чинь ядраад орч амх та. Уул нь өнөөдөр манай найзууд ирээ бид нар лан парти хийх байсан чинь чадсангүй. Тийм болохоор лан партигаа дараа 7 хоногт хинэрдлээ. Дараа 7 хоногт маань сургууль эхэлж байгаа. Тэ. Ямар ч байсан би нэгтгэхэд эмчтэр очно. Нэгтгэхэд нэр би нэг хүүхдэд тооны давтлага хийж өгнө гэж хэлсэн. Тэгээд өнөөдөр би амдэрлаа ингээд ахаад өрөөгөө янзлаад сүүлийн 3 хоног би нөгөө нэг юу яцсан ч ажилтсан ч миний өрөө ахаад дэлгэрсэн. Хамаг усны савнуудын нүгээр ингээд тэгээ газар эндүүдэх харавцнууд, цагаан авцнуудаа би эндүүдцээ харавцсан үлдсэн. За за нэг тиймэрхүү байна. Тэгээд өнөөдрийн юмнууд тэгээ жоохон дуртай юм магадгүй тийм болохоор би нэг их ахгүй тэгээ бүгдээрээ эмчлэр очихдоо уулзнаа за. Hello, өглөөний мэнд. За өнөөдөр нэгд өдөр болж байна. Өчигдөр би яасан гэж хагсаа өдөр бүтэн өдөр ч өнгөө амар залхуур чивтээ дөрөв яг жоохон цэцгэлсэн. Гэхдээ би бүр ингээд хэд хоног ажилласныхаа дараа шалгалт өгснөхийн дараа арай гис нэг юм амсхан аваа тэгээд гадаа амар гоё бүр намралч тэгээ. За одоо яг чагаа ихэр би эмчтэр очиж гээ. Тэгээ эмчтэр очиж өнөөдөр эмчтэр очиод буцаж гэрте ирчээд тэгээд икен тэрэгсө буцаа явна. Тэгээд тэн манаа нэг хамт ажилладаг хүний хүүхэд нь аюу таван дээр асуудалтай гэд надаас хичээлгүйсэн. Би тэгээд нэ би нэрэ нөгөө нэг юунуудынхаа шин видео чаналынхаа шин YouTube чаналынхаа бичлгүүдийг бичээд эхэлсэн. Тэгээд одоо удахгүй энэ 7 хоногаас нэг нэгээр нь оруулж эхэлнэ. Тэгээ би бүрд basic-аас нэхлээд тэгштгэл гэж юу вэ гэж эхэлсэн дээ. Тэрнээс дэвшлээд бүгдээрээ шат шатаараа жоохон хэцүү болоод явна. За тиймэрхүү байна. За би гараад ирсэн гэсэн намайг яасан гэж сая бүтэн цаг хүлээлгэсэн тэр хүлээлтийн өрөөнд би яг төв дэлгүүрийн ажгаараа чинь жоохон ногоо авчих уу? Оо надаа мөнгө байгаа илүү. Энд картаар төлж олдгоо ахаад оо.
Ямс тимч авчих уу? Дуусчих юм уу? Дуусчих шүү. Бүх юм байна. Энэ долоон байцаатай снакууд, хараа тэгсний юм байцаа тэгтээ мангар үнэтэй юм байна. Хоёр долоо тэгтээ одоо хоёр хүч хэцэн юм юм ахгүй. Бүгдэрийг харахаар нэг Тайвана гамж санагдаад байгаа юм. Зайнуудыг харсан ч юм. Ийм нэг Монгол Тайванд исэн шиг цай байна шүү. Spicy гэнэ энийг наад очихгүй. Үчичин. Энэ хараа би нэг таванд идчихсэн шүү дээ. Би Хонконгод. Энэ хараа савлцсан модал тийз орчин үү. Энэ ууд өгдгөө газар байна. Бүх юмаа гарандаа арчил. Мишкис миний. Хамгийн гой туртай. Энэ бүр орсоор ичсэн мэл гэсэн. Энд хүмүүс зүгээр ингээд цамцтай авч яхаа би бүр цамцтай цамцсан дээрээ күртгтэй ёо. Энийг уучаа күртгэ тайлаа күртгэндээ юмнуудаа боогоо явахаас. Зүгийнхээ дайралтанд орох нь яа чи? Үгүй. Цапи авч байгаа турк дэлгүүрлөө орсон чи турк дэлгүүр нөгөө заавал юугаар картаар биш мөнгөөр төлөх ёстой гэдэг цаасаар тэгэхээр кэшээр төлөх ёстой. Өмнө автобус хэлчихээ. Тийм бахар кэшээр төлөхгүйгээр нь би аац дэлгүүрлөө аваад ороод хэдэм авчлаа. Автобуса харна. Ганцхан автобуснаас суугаад. Тэгээ би гэртээ буцаад ирж байна. За ингээд явсаар хагаад хоол идэх завгүй буцаа гарах юм байл та. Манай гата амар гоё нэ. Юу болсон мэдэхгүй амар үлгэрийн харагдаад бахи.
гаргалаа. Зя тэгээд би нэр гарч хаачих таа хэлсэн. Манай тэр нэг ажлын ахын хүүхдэд нэг хичээл заана гэд. Тэгээд тэрэнд нь цаг 30 минут хичээлийн заагаад тэгээд 25 евро өгөн гэсэн юм таа. Энийг амсч өгөх үү нэрэ? За миний саний дэлгүүрээ татсан юм бол сайн миний амсч үзсэн кракер. За тий 2 гоно. За тий юм. Хисаа. Энийг би сая энэ үртэл ингээд зөвхөндөө хийчихсэн. Тэгээд дүүпүү аваад энэ нь аваад дуяг хийлээ. Тэгээд кимчиний перц хийсэн. За одоо би нэг 30 минутын дотор гэрээсээ гарах хэрэгтэй. Юу идэх үү? Минут шиг одоо гарах хэвээр байна л да. За би буцаа гарцсан. Ой, хүмүүс нэг амар нэмгээ уцлаад ирсэн шүү дээ. Би тэгээ ороод юу утсан чи? Градус шалгасан чи, температур шалгасан чи. Манай гадаа одоо 20 градус байна гэвэл тоо. Тэгэнгүүт нь би куртгээ тайлаад юм джинс яг өмсцөө. Тэгээ одоо гараад нөгөө айланд очноо. Тэр нь яг манай Икегийн хажууд байдаг. Тэгэхээр тэрнийхэн дараа би үлсэглэнгөө икеа гараа тайлна. Очиж ажил дээр хятгаа хоол авчих. Тэ. Нэрэ миний өр амир хөөрхөн болж байгаа. Би амир их цэцэг авсан. Тэгээд танаас би арай юм маргааш өглөө харуулна гоё. Нартай болохоор яа тэгэхэр би өнөөдөр гэгээдэд буцаж гэртээ орж ирнэ гэдэгт би хэргэлцэж гин. Нар айгу хурдан жаргадаг болсон болохоор тэгээ бичлэг оруулахгүй удаж байгаа дуучлаараа би бүтэнсээ өдөр яалтчихгүй нэг юм юу их юм итгэхгүй ингээ өдөржөнгөө бүр ямар ч энергикгүй заяо. Тэгээ ингээд самар цөмөөлэй гадс би бүр хитрхийн их самар цөмсөн заяо. Мэж яолсон тэр том уутыг би дуусгацсан гэж боддоо. Ёо. Би тэгээ тэр самраа нэг самар хитрхийн их цөмхөр тэр чинь угаасаа тасралгаас өөр юм байхгүй болохоор юу өглөө өнөөдөр өглөө жоохон юу яагаад чицэг алтаад хөө эдгэж хэлж болт юм байна. За за. Хөө та би гэртеэрсэн. Би нөгөө нэг хүүхдийн тухай жоохон ярьчих уу? Би энд ер нь 2 нэг 10 жилийн хүүхдэд тоо зааж өгсөн л тоо. Энд 2 дахь нь байсан. Тэгээд эхний заасан охин маань бүр ингээд үнэхээр тоонд муу охин байсан байхгүй юу? Тэгээ ингээд сурыг гэсэн бараг хүсэлгүй болцсон. Тэгээ тэр охин тэгштгэл гэж юу гэдгийг ойлгохгүй одоо ингээд X103 гэдэг юмн дээр хоёулын дээр нь чаг асах 2 гэдэг юм хий гэдгэнгүүт тийм юм ач ойлгохгүй заяо. Тэнцэтгэлээ ойлгохгүй байсан тийм хөхөд өнөөдрийн хөхөд болохоор хамаагүй дээр байла. Тэгээд шууд шууд нөө юу гэдгэлээ. Уламжлал авсан. Уламжлал гэдэг үстэй. За би тэгээд ирэх замдаа хүсний дэлгүүр ороод ирсэн. Авсан юм хэмжээ хийх бай. За тарандор фреш кейза, крем чиз, тэгээд талх өндөг лимон. За тэгэхээр би одоо ингэж манай хичээл эхэлж байгаа юм чинь би цаа завгүй болох гэж бодож байгаа учраас өнөөдөр би хийх кимчи хийх юм уу гэж бодлоо. Кимчи таарт юм уу? Юу ч бодож байгаа надаар ингийн кимчигээ дараа тэгээ нөгөө нэг би юу авсан байсан шүү дээ. Энүүгээрээ бүгдээрээ хагсаар нь кимчи хийгээд хагсаар нь юу хийв? Нөгөө нэг солонгос дахиад идэхээр хажууд нөгдөг нэг юм барцсан юм байт шүү дээ. Тэрэг хий. Тэгээд ихэнх нь манчигийн юугаар хийх хатаа ресипигэр. За за. Тийм мэ төлөвлөгөө. За би тэгээд дундуур нь дундуур нь апдейт хийе явчих за.
Зя нэг апдейт. Би кимчигээ ингээд юу давстай уснанд хийсэн. Кимчигээ ша байцаага. Тэгээ амар гоё чихэрлэг гоё байцаа авсан байна би. Би там байцаа нэг агаар нэгсэн чи. Жохон давстай уснанд нь дүрч байгаа. Надаа энийг тэгээ дугаанаа гадуур явсан чи. Тэгээ зүснэ. Сахар дамстай л хийчтэй мэн. А нөгөө хоёр болохоор усан гараад а нөгөө хэсэг нь болохоор усан гараад кимчи болохтай бэлдээд байж гин. Тийм миний кимчи бас би 15 минут болох эргүүлээд байгаж байна. За миний нөгөө хэсэг лоонтаага манжи юм уу? Тав юм уу? Уулын радио шимэж манжи юм биш үү те? За ямар ч гэсэн эндээ би гарсан жуусын төр авцсан байгаа энэ дараа хэрэг болно гэсэн. Тэгээд дээр нь ногоон санги хэрчээд хэвцээ. За одоо би сармас хэрчээд тэгээд бичлэг өмлөшлөнэ. Тэгэхээр би маргааш танарт өрийгөө үзүүлэхгүйгээр амир хөөрх өрийгөө үзүүлээд өглөө гой нартай. Тэгээд хамхаа алга болт бичлэг гарчихгүй гэж. Би тэгтээ хамхааны тас түрхцэн. Хүй хүй юмний хаалт. Би өөртөө нэг шүл хийж. Тэгээд шүлөө будаатаага тэгээд сайн хийсэн кимчитэй гээдээ тэгээд өнөөдрийн хоол маань болчих. За тийм хөө. Гэхдээ юу өөрчлөгдсөн гэж бүү ийм гойцтай болсон тэр дээр энэ одоо ингээ доош оохон тэгээд энд ийм том цэцэгтэй болсон. Гэхдээ би нэг энд үлдээхгүй хаан төлтэйгүй мэдхгүй байна. Энэ жоохон том цэцэг болохоор уул нь энийг би газар тавья гэж бодсон чинь газар тавхаар ерөөсөө тийм гоё нүсэр харагдахгүй тэгээд түр энэ тэр дээр тавьсан. Тэг бас доор нэг сав олохгүй бол энэ арай биш юм. Доош усны гоож бүр цагаарх байх. За нэг юм хүн нэрээ надад сайхан юм өмөрсөн. Би нэг гайгу зарчих болох гэж одоо тавсан чинь гайгу зарч чадахгүй юм шиг байна яг уу. Яг уу юу ч хийж чинь. Эсвэл өөрөө өмсөж болох. За энэ бол л нь шүү дээ. Nike Dunk Low the Disrupt гэдэг цагаар хэлцэгээ. Энэ Dunk Low. Миний яах вэ? Буцаах уу, өмсөх үү? Эсвэл зарах уу, зарах гэж оролдох уу? Би тэгтэн хөлтөө зарч чадна гэдэгтээ итгэлтэй биш юм аа. Энэ амар гайгүй харагдаад ирсэн ч. Тэгээд энэ яг релиз хийхээс өмнө гайгүй үнэтэй авчихсан аа. Яг релиз хийсэн ч. Үнэн амар буцсан.
хөөрхөн л юм шиг байна. Та юу ч бодож чинь энийг үлдээхүү зарах уу? Буцаах уу? Тэгэхээр энэ гутлаа яг хаа та нар юу ч бодож чинь доор үлдээгээрэй. Тэгэхэд миний хамхаа муухай. Би энэ хамхаа байхгүй бол дахид бичлэг хийхгүй байх. Гэхдээ энэ бичлэгийг үзэн баярлаа. Жонхон ядаргаатай ингээд сонжирлцсан заарсан юм болчих шиг боллоо. Гэхдээ би гоё эдэтгэх гэж оролтноо. Энэ хүртэл үзсэн. За энэ хүртэл үзэн баярлаа. Дараагийн бичлэг хүртэл бай бай. Хайртай шүү, subscribe хийгээрэй.